сайн байна уу? Та манай хүний нөөц менежмент мэрэгшүүлэх хос сертификат та 45 хоног ангид суралцсанаар захирлын туслах офис менежер архив албан эргүүлэлтийн хос сертификат олгоно. Мөн та суралцах хугацаанда HR фитнес клуб хичээлэх боломжтой. Та манай хүний нөөц менежмент ангийг сонгож суралцсанаар сургалтын төлбөрөө 3-4 давхаа хийх боломжтой бөгөөд алдаа ясны хөтөлбөрийн биржээр дамжуулан хүн өөртөө төсөвтэй дадлагчвал 100% ажлын байранд зочлох гэдгээрээ даваа талтай юм. Бид маргааш шинэ таныг бүтээнэ.